29-р хэсэг. Судалгааны ангийнхны хичээл маш сонирхолтой эхэллээ. Сансар огторгүй. Тэр дундаа гариг иргэсийн талаар сонирхон судлах дуртай Ануужингийн хувьд хичээлийн эхний өдрөөс л түүнд энэ сургуулийн заах арга барил, техник хүчин чадал, багш нарын ур чадвар таалагдж эхэллээ. Оюутнууд одоогоор мэрэгжлийн төвшөнд хүрээгүйч сүүлийн үед дэлхийд даяар шуугуулад байгаа НАСА-гийн мэдээлэл Кассини хөлгийн олж тогтоосон санчрын дагуул гариг Титаны талаар дэлгэрэнгүй үзэх юм байна гэдгийг ойлгов. Учир нь Титан гаригаас саяхан амьд бид олдсон бөгөөд металл, азотоос бүрдсэн Титан гаригийн агаар мандал руу Кассини хөлөг нэвтрэн орж чадсан юм. Ануучин бусад гаригаас илүүтэйгээр түүнийг сонирхож байсан бөгөөд дуртай сэдв нь эхний хичээл дээр орсонд үнэхээр их баяртай байлаа. Түүнийг ийхүү гариг иргэсээр аялан суух зуур бэлгүүдэгийн анхны хичээлч мөн сонирхолтойгоор өрнөж байв. Эхний жилүүдэд агаарын тээвэрлэлт, аюулгүй ажиллагааны талаар голдуу онол орох бөгөөд аажимдаа практик дадлага дээр түлхүү ажиллах гин. Бүртгэл явагдсны дараа багш нь оюутнуудыг дагуулan сургуулийн орчин тойронтой танилцах аялал хийлээ. Дэлгэцэн дээр ерөнхий сургуулийн бүдүүч зураг гарч түүн дээр тусах сумны дагуу тэд явцгаалаа. Олон жилийн түүхтэй тус сургууль нь үнэхээр том цогцлбор ажээ. Хаасайгүй зурж өнгөрөх дүрм туцтай, бие хаа өвдөгч сайхан залуус. Урд өмнөх нислэгийн багийнхны түүх дурсгал, сургалтын болон мэрэгжлийн нисэх онгоц, гайхамшигт хөлгүүд үнэхээр сэтгэл хөдлөхгүй байхын арга алхав. Ийм сайхан сургуульд суралцах болсондоо бүгд л өөрсдөө бахархаж байлаа. Энэ үед учирлын сонгосон буюу нисхийн инженер, жолоодлагын ангид онол орохоос гадна бие бэлдэр хөгжүүлэх хичээл орохоор болов. Бусад салбаруудыг бодвол хичээлийн нэлээд олон цагийг биеийн тамир, эрүүл мэнд, спортод зарцуулах бололтой. Ийхүү оюутнууд хичээлийн эхний өдөр өөрсдийн гэсэн сургалтын зөв чигийг ойлгож авлаа. Орой тэд хоолндоо орсны дараа оюутны байранда Монгол оюутнуудтайгаа танилцах уулзалт зохион байгуулахаар төлөвлөжээ. Октийн байранд хөвгүүдийн байранд октыг оройн цагаар орохыг хориглодог дүрмтэй тул тэд зэрэгэлдэх уулзалтын газар танхимд цуглахаар боллоо. Золбоот, бэлгүүдээ, учрал, ангараг, дөрөв бусдаасаа арай төрүүлж ирсэн байлаа. Төд удалгүй Ануучин, Тамир, Хулан, Эрхэс дөрөв ирж тэдний араас нэлийн хол зайтай байрлсан Хан Тэнгэр, Гүн Тэнгэр хоёр жаахан хоцорс хийгээд ирэв. Колорадогийн нисхийн сургуульд ирсэн 10 монгол залуус яг энэ цаг мөчид нэг дор цугларчээ. Анх октыг орж ирсэн цагаас л учрал Ануужингаас харцаа салгаж чадахгүй ширтэн сун. Учрал урт харавстай, шаргал царайтай энэ туранхай охиныг хаа нэг газар харж байсан мэт. Эсвэл хэн нэгэнтэй адилхан ч юм шиг санагдахад гайхаж эргэлзэн чимээгүйхэн ажигласаар суулаа. Оюутнууд хоорондоо танилцаж, аль аймаг хотоос ирсэн, хаан сурч байсан, цаашид ямар зоригтой эцэг гэх гэр орныхон талаар гээд нэгнийхэн сонирхсан бүгдийг ярьж эхлэв. Мөн Монголоос авчирсан идэ ундаагааж задлалаа. Самбуугийн золбоот, удам дамжсан нисгчийн хүүхэд гин. Тэдний өвөө нь бас аав нь нисгэгч байсан талаар сонирхуулан ярьж байлаа. Бүгд тэдний аавыг мэддэг өгөөд хөдөлмөрийн баатар гавьяд нисгэгчийн хүүтэй хамт сурах болсон дон таатаа байв. Харин бусд нь өөрийн сонирхлын дагуу энэ сургуулийг сонгон иржээ. Бас бүгд л өөрийн гэсэн бяцхан түүхтэй. Жишээ нь Хан Тэнгэр, Гүн Тэнгэр хоёр бол нэг айлын хүүхдүүд. Багаас нь эцгийнх нь хүүгүүдээ том болохоор нь Колорадогийн нисэх академид суралцуулна гэж хүсэж мөрөөдөн нэрсийнх нь хүртэл бэлэгшээж өгсөн тухайга тэд ярьцгаалаа. Харин тэдний дараа танилцах явцаа бэлгүүдээ дээр ирэхэд тэрээр намайг бэлгүүдээ гэдэг Америкийн Иллинойс мужийн Арлингтон Хайтс хотод төрсөн.
Миний баг нас Чикаго хотод өнгөрсөн. Аавыг маань төгөлдөр, харин ээжийг маань халиунаа гэдэг. Гэхэд түүний хажууд сууж байсан учраас нэг зүйлийг санах шиг болохдоо өөрөө ч гайхаж орхив. Хэдэн жилийн өмнө түүний 16 насны төрсөн өдрөөр аав нь түүнтэй нэг чухал зүйлийн талаар ихэд л аминчлан ярьсан. Миний хүүгийн төрсөн ээжийг халиунаа гэдэг. Хэдийгээр ээж чинь чамайг авахар ирээгүй ч бид чамайг өөрийн хүүхэд шиг л хайрлаж өдий зэрэгтэй хүн болгосон. Гэхдээ миний хөө төрсөн хийгээ мартах учрав. Бас буруутгах хэрэггүй шүү. Аав чамайг надад өгөөч. Би өсгөж хүн шиг хүн болгоно гэж ээжээс чинь анх өөрөө гуйсан. Ээж чинь их сайн эмэгтэй. Бас чамд маш их хайртай байсан юм шүү. Амьдралд нь ямар нэгэн асуудал гарсан учраас л чам дээр ирч чадаагүй байх. Гэхдээ чи хизээ нэгэн цагт ээжигээ олж уулзсан сэтгэлийг нь дэвтэх хэрэгтэй. Ээж нь Америкийн нэгдсэн улсын Чикаго хотод амьдардаг. Монголдо ирсэн гэж би урд өмнө сонсож байгаагүй. Бодвол одоо хүртэл тэндээ л байдаг бах. Хэрвээ хизээ нэгэн цагт Америк явбал ээжигээ олж уулзахыг бодоорой гэж хэлээд түнд ой гарантай байхдаа ээжтэйгээ хамт ахуулсан зургийг бас нэгэн бодолтой зүйлийг энэ одоо ч нэх гээд түүнд өгсөн билээ. Тэр бодолтой зүйл нь их л үнэтэй чулуугаар уралсан бололтой нандинаж боосон хөөрөг байсан. Чухам ямар нэртэй, ямар үнцэнтэй хөөрөг гэдгийг тэрээр мэдэхгүй. Гайхаж эргэлдсэн учраас энэ ямар учиртай хөөрөг юм бэ гэж ааваасаа асуухад би үүнийг нэг л удаа задлж үзсэн юм. Түүнээс хойш өнөө хүртэл энэ олон жилүүдэд хадгалж л үзлээ. Чамайг насанд хүрэхээр нөгөх гэж. Энэ бол миний хүүгийн эд зүйл. Ямар учиртай чамд байх ёстой. Анх хэн чамд өгсөн гээд бүх үннийг ээж нь чамд хэлэх баха. Тийм л учраас аав нь хүүгээ хизээ нэгэн цагт төрсөн ээжтэйгээ уулзаарай гэж захиж байгаа юм гэж хэлээд олон тайлбар сонсолгүй тухайг нь чимээгүйхэн үнэрлээд өрөөнөөс нь гарч явсан билээ. 16 жил болоход анх удаа аавыгаа ийм учир битүүлэг байхыг учрал харсан нь тэр байлаа. Учирлыг жаргал, тэмүүлэн мөн хайртай эгч нар нь юугаарч дутаалгүй өсгсөн. Тэр тусмаа хайр халамжаар. Гэхдээ л аавыгаа ийм зүйл ярьсан өдрөөс хойш учрал үе баг насаа нэргэн дурсаж дэндүү нэлх байсан ч гэлээ төрсөн ээжтэйгээ байсан цагуудыг санах гэж хэрэндээ л оролддог байлаа. Хизээ нэгэн цагт ээжтэйгээ уулзна гэдэгтээ ч итгэлтэй байв. Хэрвээ тийм өдөр ирвэл ээжээсээ таны амьдралд чом юу болж тохиолдсон юм бэ? Яагаад хүүдэрээ ганц ч удаа ирээгүй юм бэ? Гэж чин сэтгэлээсээ асууна гэж бэлддэг байв. Билгүүдийн саяны ярьсан яриа учирлын сэтгэлийн гүнд байдаг бодлогуудыг эзэмдэж зүрх тархийг нь эзэгнэж байсан ч тэрээр заата аль адилхан нэртэй хүн ижил хотод амьдрахыг тэрхийхвэл дими юм бодцоох гэж өөрийгөө хүчлэн бодлоон сарнаач чадсан. Залуустай сургуулийн таалагдж байгаа талаар мөн өнөөдрийн орсон анхны хичээлийнхээ сэтгэгдэл байрандаа хамт байгаа бусад орны оюутнуудын тухай үргэлжлүүлэн ярьцгааж байлаа. Тэд энэ өдрөөс эхлэн 7 хоног бүр нэг удаа ингэж бүгдээрээ цуглаж, бие биедээ туслаж, ярилцаж, сэтгэлээ хуваалцаж байхаар тохиролцлоо. Бусдаасаа арай түрүүнд танилцсан гэсэндээ тэрөө бэлгүүдээ ануучин хоёр хоорондоо арай л илүү дотн байв. Харин юугаараа гэдгийг хэлж мэдэхгүй ч учрал ануучин маш ихээр таалагдаад байгаа нь
зарим нэг хүмүүст анзаарагдаж байна. Тойрцуулсан оюутнуудын зүүн талыг захлан баг зэрэг махлаг дүү байрын намхан дүү биетэй охин чимээгүйхэн бусдыг ажиглансан. Библиэдрийн хувьд бол нисхийн сургуульд яаж тэнцсэн бол гэмээр. Харин царай зүсээр бол хэнийг ч дагуулхааргүй. Давхраатай алагнууд, гэрэлцэн цагаан царай. Холон химээх өөрийгөө танилцуулсан бүсгүй бараг л анхны харцаар учрал дурлаж орох шиг боллоо. Тэрээр учрлыг өөрлөөн биш, ануужин руу байн байн хараад байгааг бус тасаа илүүтэй ажиглаж амжсан юм. Хайрлаж, дурлаж, шохоорхон сонирхдаг насандаа яваа эдгээр залууст бие биенээ сонжин харж, сэмхэн харц чулуудах бол энгийн л үзэгдэл билээ. Тэр тусмаа хүний нутагт. Одоо тэд эцэг их гэр бүлээсээ хол. Энэ орон зайд нэг сургуулийн шатаар өглөө оройгүй хамтдаа өксөж, уруудаж, нэг хүн шиг болтлоо ижилдэн дасаж 6 жилийг ардаа өднө. Энэ хугацаанд юу эсийг үзэж амжуулах билээ дээ. Хэсэг сууцгаасны дараа оюутнууд оройн тооноос өмнө байр руугаа явахаар гарцгаалаа. Охид өрөөндөө ирэн нүүр гараа угааж цэвэрлсэний дараа өглөө хэрэгтэй гэсэн бүгдээ ойртуулан бэлтгэж байв. 7 хоногийн дараа дөрөвд хувцас тавигдана. Тэр болтол цагаан цамц костюм хослолтой явахыг зөвшөөрчээ. Ануучин цүнхээ уудлан маргааш өглөө өмсөж явах хувцасаа бэлдэж суух зураа. Эвхээстэй хувцснуудынхаа дунд нандиндан боож ирсэн аав ээж ахтайгаа хамтахуулсан зургаан гаргаж орныхон хажуу талын ширээн дээр тавилаа. Төвний аав ээж болох Сэлмэг, Сарнай, Чингүнийг бид таних учраас бидний танил зураг түүний ширээн дээр энэ цагаас эхлэн байрлахажээ. Тэрээр унтлахын хувцас өмсөд орондоо орлоо. Бусд нь ч мөн адил. Гэхдээ тэд унтсангүй. Саяхан уулзаад ирсэн Монгол залуусын талаар ам өрсөн хуучлав. Ануучин тэр бэлгүүтэй үнэхээр дажиг залуу байгаа биз? Америкт төрж өссөн юм гэсэндээ цаанаа л өөрчлөөд үзэл бодлоо шулуухан хилдэг. Өөрийнхөө хөвчлөлт гэхэд тамир угийн хашир юмд эргэлздэг зангаараа бэлгүүдээ гаднаас нь харахад дажгүй залуу юм. Гэхдээ ямар хүний дотор орсон биш. Тэгээд ч дөнгөж өнөөдөр уулзчихад ямарыг нь хэлж мэдэхгүй шүү дээ. Ер нь бол насаараа бид нараас хамаагүй дүү юм шиг санагдсан. Хэд хоног гэсэн бэ? Манай ануучинд үнэхээр л их таалагдж дээ. Ирсэн өдрөөсөө л анхны хос төрчих юм байна л да гэд инээлдэгтэн тэдний ярианд хөндлөнгөөс орсон хулан ануучаа чамд бэлгүүдээс илүү учрал их талтай байх шиг байсан. Чи ажиглаагүй юу? Чамаас юу харцаа салгахгүй байлээ гэж хэлэнгээ. Надад бол учрал таалагдлаа гэж хэлэх гэснээр болж үгээн залглаа. Энэ бүхнийг дуулсан ануучин тийм үү? Би юусаа анзаараагүй шүү дээ. Биерхүү бор царайтай тэндүү дуугүй байрын тэр залуу яг үннийг хэлэхэд миний сонирхлыг татаагүй. Хөдөөний чим шиг тэндүү бүрэг санагдсан. Ингээд ануучинд учрал таалагдаагүй. Хулан цаанаал дуртай байгаа бололтоо инээмсгэлснэ. Миний харснаар лавдайчгүй залуу байсан да гэлээ. Тэдний яриаг сонсож хэвтсэн ирэхэс надад бол бүгдээрээ л сайхан залуу шиг харагдлаа. Монголын минь нүүр царай болж энэ нэр хүндтэй сургуулийг зорж ирсэн гэхэд нүүр улайлахааргүй би хаатай мэдлэгтэй дайчин залуус байна уу. Гэхдээ бүгдийг цаг хугацаа харуулах байх та. Би та нар шиг тэгж айхтар нэг бүрчлэн сонжоогүй. Ер нь ингэхэд миний ирчүүдийг өөр өнцгөөс харах мэлми одоохондоо хаагдсан байгаа бололтой. Би эрэхтэй хормой хийчихэд ирсэн. Хайртай залуу минь Монголдоо би. Ирээд өнгөж 2 хоног гэж байж нөхрөө маш их санаж байна. Энэ янзаараа бол би
Яаж тусдаа олон жилийг авах юм бол доо итгэхгүй л байна. Эренгүүтэл өвлийн амралт бодогдоод байна шүү гэж хэлээд санаа алдахад түүний яриаг сонсож байсан ануучин хулан тамир гуравт хэлэхүүг олдохгүй байгаа бололтоо хэсэг чимээгүй боллоо. Энэ үед зэрэгэлдэх орон дээр амархаар хэвтэж байсан ор сохин та нар унтах болоогүй юу хэмээн англиар асуухад тэд санаа зовсон байдалтай за сайхан амарцгаагаараа гэд тус тусдаа чимээгүй болгон унтахаар хүнжилтөө шургацгаалаа. Тэднийг инхүү өөрсдийнх нь талаар яриа өрнүүлснийг мэдсэн мэт ирчүүд ч гэсэн унтахаас өмнө бүсгүүлчүүдийн талаар өөрсдийн бодлоо хуваалцлаа. Хизээний л дурлаж амжсан билгүүдээ анууч үнэхэр хөөрхөн охин байгаа биз химээ. Мөн л нөгөө хідээсээ лавлаж байв. Золбот билгүүдэд хандан гिचнэрэ амжилт гэр юм. Хизээний л хамгийн хөөрхөн охиныг нь өөрийн болгоод амжиж дөнгөж өчигдөрхөн ирсэн тийм байж айхтар байна шүү. Хамгийн баг нь хамгийн сэргэлэн байдгаа гэж үний юм ба. Ах нараа харч чамжаагүй ахад өөрийн болгочхоод гайхуул цуудаг хэмээн хөхөрөхтөн бэлгүүдээ санаа зовсон байдалтай инээмсэглэнэ. Үгүй өөрийн болгоод байх чи юу ах вэ? Зүгээр л надад таалагдлаа гэж хэлж байхад гэхэд учир л тэдний яриа таалагдахгүй байгаа бололтоо чимээгүйхэн цааш харан хэвтэж сэтгэл дотроо ануучингийн талаар төсөөлөн бодож байв. Харин ангараг бэлгүүдээ золбоот хоёрын үгэнд оролцож надад бол эрхэс их дажгүй бүсгүй санагдсан гэхэд золбоот түүний яриаг таслан за даанд минь чиний бодолч үлдэхгүй баха та тэр чин Монголд найз залуутай санагдсан шүү гэхэд ангараг чи яаж үтсэн юм бэ? Тэр тухайга яриаг үздэй. Чамд хэлсэн юм уу? Тэгээд ч тэр Монголд байгаа найз залуу одоо энд ямар хамаатай. Бид чинь зөндөө удаа амьдрна. Эртнээс бэлгүүдээ шиг хосоо сонгож байсан дээр үздэй. Тийм ээ? Бэлгүүдээ сонсч гинөө гэж нээхэд бэлгүүдээ юу ч хэлсэнгүй дуугүй л толгой тахив. Энэ үед учрал өндийж ирснэ. Гэхдээ одоо бүгдээр амарвал яцгаас юм бэ? Цаад хоёр харийнхан чинь унтах гээд хэцүү баг шүү. Ингээд зэрэгэлдэх хоёр Япон оюутан руу нүдэрмэн хэлэхэд нөгөө гуравч зөвшөөрч унтахаар хэвтэн гэрлээ унтраалаа. Үргэлж